Анхтай шаргалт цайгаан нарны туяатай самарч, алтан төрийн сүлттэй хоймрын бурхан данд ажиллаад, эрэх жилийн өнгийг итгэлийн өнгөөр сүлж, эдээ шүснэх эндэргэд эрхэмсэг залрах ижээ автаан, тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл золгочон сүлрээ тэргүүн сарын шиний нэгний инх мэндийг ирээ. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Хас телевизийн уран бүтээлчдийн зүгээс сар шинийн баярыг тохиолдуулан бэлтгэн хүргэдэг мэндийн хадын нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч тава бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн нэвтрүүлэгт маань аймгийн эрдэнэ төлөөлөгчтэй хурлын дарга Адиа Дулжингийн иштэр зорлож байна. Та сайхан шинэлж байна уу? Сайхан, сарсан сайхан уу? Дарган сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. За тэгэд сайхан жил гарч байна. Эдин сайхан сар шинийн баярын өдөр бас өнгөрсөн оны олол дамжилтын талаар ярьга эхлэх үү. Тэгээ 2017 хүрэн гачуудын дамжилт бүтээл дүүрэнтэй юм он жил болж өнгөрч байна. За аймгийн иргэд урлаас 2017 оны ахмадан дээдлэх зорилтч ил болгон зарласан. Тэгээ нүрээнд одоо бас ахмадуудаа дээдлсэн олон сайхан арга хэмжээ зохион байгуулж ахмадаа эрүүлэн дэх үүсгэлд амруулах, харшаан суулд амруулах, бас хүмүүс ахмадын өргөө ордонтой болох гэдэг 10 гаруй сумд бол ахмадын өргөтэй болсон. Тэгээд ахмадууд сурам зуларч хөөчөөрөө өрнүүлэх, залуу хоч ихэндээ бас сургаал лумаа айлдах, зааж сурах гэдэг олон сайхан үйл ажиллагаа бол өрнөд явж байна. За аймгийн хэмжээнд ахмадын ордонгийн сайхан ордонтой боллоо. Олон жил манай ахмадууд манас бид нар ахмадын ордонгүй өргөгүй байна гэж одоо баян шүүмжилдэг байсан. Ер нь бол одоо мэдээ шурхай өдөрлөгийн төвөнд тэнд одоо ахмад өргөө байлаа шүү дээ. Тэгэхэд одоо бид нар бас энэ подвал байна гэдэг чинь ер нь барыг их шүүмжлэх байсан. Энэ асуудал бол шийдэгдсэн. Ахмадуд их сайхан баяртай байгаа. Ер нь хүн болгон л одоо ахмад насыг одоо очно шүү дээ, тийм ээ. Одоо бид нар ч гэсэн л очно. Тэгэхээр ахмад руу шигсэн ахмадуудаа баярлуулсан сайхан арга хэмжээ боллоо гэж ингэж бас ойлгож байгаа. За нөгөө талдаа аймгийн эрдэнэ урлаас одоо засаг даргын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөр гэдэг юм бодлын баримтчгийг батлан гаргасан. Тэгээ энэ бодлын баримтчг дотор бид нар үйлдвэрчлэлтийг нэмэгдүүлэх дэмжих чиглэлээр бол олон зорилго зорилтууд туссан юм аа. Тэгэл үйлдвэр бий болж байгаа ажлын байр нэмэгдэх юм байна. Аймгийн эдийн засаг сэрэх юм байна гэдэг юм бодлоор бол бас бид нар энэ бодлын хүчээрээ бас голдож босруулсан байна. Энэ үрэндээ махны үйлдвэр ашиглалтанд орлоо. Тэг махны үйлдвэр дотор олон малчтэрэг бол бас малаа өгч байна. Энэ бол малчтын гар дээр бэлэн мөнгө явуулах. Зөврангай аймгийн хэмжээнд 2017 онд суулсад малаараа 5,743,700 амлалтаа олуулж малаараа 3 дугаар дагуул улс төр хөл. Энэ бол бас одоо халуунд галж хөөтөн төрж зүтгчээ тэгээ цаа наргу хөдөлмөрлж яадаг хичээнгүй малчин ард түмний маань хичээс зүтгэлийн үр дүн гэж ярьж чаддаг. Сар шинийн баяр ч гэсэн өөрө малчт маань одоо хавртай амин цолгсны баяр гэж тэ. Одоо хаврыг олон сайхан янзаар одоо өлдөг штэ. Тэгээ төлийн дуу сангийнсан сайхан хаварч гэж ярьдаг. Одоо тэгээ дараа дараагийн малчтын бас ажил эхэлнэ. Тэр малчт маань мөнгөтэй боллоо. Энэ мөнгө одоо бусад зах зээлийн бизнесийн салбаруудаа дэмжих юм боломжтой болсон гэж ингэж бас харж ойлгож байгаа. Зөврангай аймгийн нэр маань одоо дэлхийн хэмжээнд дурсагдсан сайхан өмнө жил байлаа. Зүүн Буйлан сумын арай чөлөөт бүхэн тамирчин орхон маань бас дэлхийн аврах хэмээх юм сайхан амжилтыг гаргаж Өрөнгайхаа нэрийг Монгол улсынхаа нэрийг олон улсад гаргасан юм сайхан амжилт гаргалаа. Зөврангай хүүхд багчууд маань оюуны салбарт өрсөлдөөн өнгөхтэй байлаад амгийн сүлдэгт одоо Малайз улс тус олон улсын IQ одоо ой тогтох шатвар уралдаанд Дүүрэнгай аймгийн 10 орчим хүүхд бол салтан грампри бас тэрхүү байрын шагналуудыг авсан гэдэг ингээд ер нь дурдаад яриад байвал салбар үрдээ амжилт үтэл дүүрэнтэй энэ сайхан онжил боллоо гэж хэлсэн хэлмээр байна. Сар шин болж байна. Сүүлийн жилүүдэд бас сар шинийг өргөн дэлгэр тэмдэглэдэг болсон шүү дээ. Тэгээ танай гэр бүлийн хувьд бол хэрхэн тэмдэглэдэгэ? Залуу гэр бүлчүүдэд харьцангуй тийм ээ. Алуу улсын тусгаар тогтнолын баталгаа бол түүх соёл, өв уламжлал байна. Цагаан сар бол одоо монголчуудын тусгаар тогтнолын баталгаа. Нэг сүүл цагаан сар хийдгүү байж байгаа сүүлд нь одоо бас энэ тусгаар тогтнолоо яалж олж авснаас одоо баяр болгож тийм ээ. Энэ цагаан сарыг бол одоо баярлж тэмдэглэж ирсэн. За сар шин бол бас монголчуудын ахс одоо ах хэчээ хүндэлдэг тийм ахмад наснаа дээдлдэг амар мэндийн асууж айлтгдаг ийм сайхан төвгөн уламжлалтай байр. Ер нь одоо хөгжингүй орнууд бол аав ээжтэй одоо тэр хүндлэл үзүүлдэг. Одоо байнга асар цөвлөдг нь одоо ямар гэдэг юм бэ одоо зөвхөн зарим орнуудад бол аав ээж ах настан болонгот асар сэрхэмжтэй газар талын болчихдог. А монголчуудын хувьд бол байнга л одоо нөгөө юу гэдэг насан өд болон болтол бол одоо дэрэгтэй байж асар тойлж хүндэлж энэ бол одоо өөр хүмүүсийн хувьд ч гэсэн бас аав ээжгээ хүндэлж байгаа асрал нэрлээ үзүүлж байгаа тийм ээ ачлаа үзүүлж байгаа нэг ийм хэлбэр. Тэгэхээр энэ бол
монголчуудын юм сайхан төг боломжлээ л одоо нэг хэлбэрээ гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ цагаан сараа бас хэзээш хүн муу муухай үг хэлдэггүй. Дандаа л одоо бэлэг дэмбрэлтэй, өрөөтэй, уурт наслахыг, удаан жарахыг өрөөсөн ийм сайхан үг хэлц. Одоо хэлж ярьж байгаа нь энэ сүлийн үг залуучууд ч гэсэн бас төлөвчлөн хөдөлтөн зүгээр одоо чухал юм аа гэж хүн бол 5 мэтрхүүгээр мэтэрдэж ярьдаг шүү дээ. Тэгмээ түүний одоо сонсох мэтрхүү бол энэ үед бол их сайхан дандаа тийм хатуу үг сонсохгүй. Зөөлөн уйдуу сайхан өрөөлөн үг сонсож байгаа. Эрэг инэрхтэй ийм сайхан баяр та. Тэгэ энэ уламжлалын дагуу яса яг тэмдэглдэг. Тэгээд дахт үнэр дээр очин тийм ээ. За одоо ер нь ойр дуулзаагүй олон сайхан хүмүүстэй хамт суулцах боломж олдсоо гардаг, хууч хөөрдөг тийм ээ. Ажилхтээ бид чинь тэгэл ер нь бол гэр ажиллаарын хооронд л өдрийг өнгөрөх юм шүү. Тэгтэл сар шинээр бол одоо нэг нэгдээ сайхан чочилж очиод нэг тав тухтай яриа өөрөө дэлгээд тийм ээ. Ингээс ухчин ч бас сайхан шүү дээ. Тэгэлгүй яа. Тэгэхээр таны бас нутаг бас ичээ аав ичэн талаар баг насны ичэн талаар зөртөхгүй өнгөш боломгүй юм аа. За яг энэ талаар хүмүүс бол ерөнхийдөө мэдчихэж байгаа байхаа. Тэгэд баталцсан юм төрсэн. Тэгээ хамлчны гэрт одоо айлын том хүү бол төрсэн. За цэцэрлэгт бол явж байгаагүй. За нэгдүгээр ангид одоо эхлээл сургуульд ороод ингээл дотор байр энэ суугаал ингээл явжсэн. Тэгээд баталцсан 10 жилийн төгссөн. Тэгээд одоо нутгийн орноос ажил амьдралын гараага эхэлсэн гэл. Тэгээд иймэрхүү л ер нь одоо байдаг л юм. Таны багт онцлогдох юм зүйл одоо байна. Таны багт ер нь сар шин ямар болтгоо хүүхэд наснд сар шинний хүмүүс өтер шинг хүлээдэг байсан. Учир юувэ гэвэл бэлэг болох гэж хүлээдэг байсан баг тий. Дээхэн үеийн хүмүүс болохтой зэрэг заад ятан өгдөг байсан л гэх юм. Яг нь жижиг даав өгдөг байсан гэх юм. Таны үеийнх бол арай бас өөр байсан баг л та. Гэхдээ одоо нэг жоо өгдөг чинь гэхэл дээл хүмүүс шил нэг өрн түнтэйсэн л юм. Одоо баталцсан сууч онцлог юм да. Хангаас юм учраас нэг өвлжөн дээр ер нь 7-8 айл, заримдаа 10 гараа айл гэсэн өвлждэг. Хүнөр. Шинэ нэгэнд бол тэгэл нэр жоохон өвчин дээр 10 гараа айлыг гэсэн ингээл ер нь бол таарна тэгэд. Айлуудын өгдөг билег бол нэг сонинд их боож билег өгдөг байл. Аа. Сонин одоо 6 сар болохоор хэрэлт хэрэгцээх. Хүмүүс сонин их цахалд байсан баха. Тэхмүү үнэн сонин тэ. Аа, ян зүрийн сонинуд баг тэ. Тэгэл нөө билгээ ингээл сонинд боогоод л тэгж жагаал өгөн тэгэл а том мөстөл өгж байгаа билгийн тийм л харагддаг гэсэн. Юу гэсэн бэ? Тэгэхээр бол тий. Тэгээ айл болгон гэрийн борц өгдөг биш. Одоо уулж хэржимс одоо параметрал хувц сунар одоо тэгэл янз бүрийн ахуй хэрэглэнэний нэг шаардлагатай оновчтой зүйлүүдийн л өгдөг болж л тий. Тэгэхдээ одоо бид нэр үгдийн сар шин болж байгаа нэгэд баахан хөр зээл тавиал үрлэгэн зарлаганда хин нэгнээс дутахгүйгээд одоо баахан зээл тавиал өнгөрөхтэн гол нь биш л гэж боддог л тай. Өөрсдийн боломжнд тохируулаад эдийн засгийн санхүүтэнд тохируулаад хамгийн гол нь тэр хүндлэл гэдэг юм л байх хэрэгтэй гэж би бодсон гэж бодож байгаа. Тэгээд одоо хүнд үүдээ айл болоход үндэсний үйлдвэрлэлийн тэмцсэн одоо сар шинэ төхөөлөгтэн зэрэг аймагч зүсгэл судалгаа гарна. Улаанбаатарц одоо телевизээр ядгаар зөндөл одоо гардаг тийм ээ. Эндээс одоо бид нар бол бэлгийн сонгогдлоо айлхаар үндэсний үйлдвэрлэлд тэмцсэн маягтай. Тэгэхгүй тэгээд одоо үүдээ гадны бараа сонгоод байл тэр мөнгө хатацх зэтэр дурсаад байл гэсэн үг л дээ. Тэгэхээр одоо тийм байдлаар эсвэл одоо юу гэдэг хүнээс сэтгэл таалагдах таалагдахгүй янз бүрийн бэлэг үйсэн дураа баргалж бэлэн мөнгөж дарамтай шулуун шүү. Хүн одоо тэрүүгээрээ өөр хэрэгцээтэй зүйлээ шийднэ үсгэл янз бүрээр л одоо бэлэгсэлт бэлдэн тэгэл хүмүүсээ тоолно шүү. За одоо тэднийхэн гал ингээл хүн бүрийн онцлогтой тэ. Та түр өөрөө ярьжсэн л та өөрийн төрсөн нутаг болох Баталцсан сумаас ажлын анхны гараагаа эхэлж байлаа гэд. Хоёулаа энэ яриагаа үргэлжлүүлье гэж бодож байна. Яг ажлынхаа анхны гарааг ямар ажлаар эхэлж вэ? За тэгээ цааш ямар ажил хийсээр байхад. Энэ үндсэн мөрөлд чинь пицца байгаа шинжлэх багш мөрөлдчилсэн шүү дээ. Тэгээд 90 онд багшийн сургуульд өгсөөд Баталцсан сумынхаа 10 жилийн сургуульд пиццагийн багшаар ажиллалаа. Тэгээд 1 жил ажилласан. Тэгээд энэ дараа нь 2000 оноос 2004 он хүртэл Баталцсан сумын соёлын төв эрхлэгч хүүхд залуучуудад ажилтан гэдэг юм. Бас ажлыг хийлээ. Тэгээд 2004 оноос хойш Баталцсан сумын засаг даргаыг 2011 он хүртэл хийсэн. Тэгээд 2011 оноос 16 он хүртэл 12-ийн засаг дарга хотын захирагч. Тэгээд 16 оноос аймаг иргэдийн урлагийн дарга гэхэл ингээл товчхон цөөхөйтэй ажилтай. Тэгээд таныг бол залуугаас эхлээд олон жил сумын засаг дарга хийсэн, сум удирдсан хүн гэдэг.
ажил мөр одоо энэ ярен дотор ч гэсэн сая гарч ирлээ шүү дээ. Тэгээ ер нь сум удирдахын золон жаргал юу байдаг юм бэ? 2004 онд одоо тухайн үедээ Урангай аймгийн хэмжээнд Урангай аймгийн түүхэн гэх юм уу та тухайн үедээ 27-та хамгийн залуус дөрвөлөө гэж яригдчихсэн. Аа. Түүнээс хойш бол 26-та үндэсгэ даргалсан, 24-та үндэсгэ даргалсан. Тэсгэ дарга нар бол улам залуучад байна. Тэгэхээр тухайн үед бол сүмдээ өдөртлөг дарга нар ихээр нэг тийм буурс байсан, их намблаг, тийм ээ? Нас төгцсөн. Настай дөө ийм л одоо хүн төсөөл гэдэг ус одоо бол залуу сайхан өдөртлгүүд одоо нийгэм цаг үеийн дагаад одоо гарч ирж байна л да. Тэгээд нутгаар нэг сайхан өдөртдээд оронтгийн хөгжлийн төлөө ингээд зүтгэл сэвцгэж байна тийм. Аа сүмний цэг даргын ажил хамаарахгүй зүйл гэж байхгүй. Тийм. Ер нь бол одоо сүмний цэг даргач аймгийн цэг даргач бүх салбарыг хамаарч байна. Эрүүл мэнд, боловсрол, тэгэл одоо нийгмийн халамж өдөө аж ахуй гэл ингээд сүмний даргач чинь үгээ дарга одоо нэг ийм имлэгийн дуудлага ирлээ. Имлэгийн машин ийшээ яваад байхгүй байх гэтэл одоо цэргийн машинаа дуудлаганд явуулж явах жишээний тийм. За энд нэг ийм одоо юм боллоо гэхдээ бас явуулж явах жишээний тэгэл ер нь бол одоо их л олон талын хүнийг бол ер нь олон талаас нь нэлээ одоо тийм чадвар чансаа хүчин чармайлт хичээл зүтгэл сорьсон л ажил л да. Тэгэд яг ажлын ард гарсан байхад бол сайхан л байдаг. А тэгтээ одоо цэцэг даргын ажил бол ер нь тийм цан шүмжлэхтэй ажил. Одоо ямар ч ажил ер нь үл төрийн ажил 100% одоо хүн сэтгэснээр төрнө гэж бол одоо байдаггүй л да. Яг зүгээр нэг 60 орчим хувьд нээчихвэл сэтгэлд нээчихвэл одоо сайн байна л гэж хэлээд явчихнаа л гэж л одоо байхлуул гэж ингэж би бодож байна. Аа тэгэл одоо нэг ажил хэсэгт нь таалгаж чад, нэг хэсэгт нь шөмжлүүлж л байж байгаа. За янз бүр одоо юу гэдэг эдлээ явуулаа, завшлаа гэдэг юм ингээл нэг хар сэр юм одоо байна. Тэгэд өндөө ийм байдлаар одоо олон янз шөмжлөлт өртөндөө өртөн тэгэд хамгийн гол нь одоо энэ бүгд үнэн байж бодлоо гэдэг шүү дээ. Цаг хугацааны шалгуур шүү дээ. Тэ цаг хугацаа өнгөрөхөд үнэхээр тэр хүн мапантай, маргантай, бодлоотой байсан бол асуудал үүсэл юм. Тийм байхгүй байсан бол бодлоор хичл гэдэг л одоо бодлогод шүү дээ. Та өөрөө ихе бас сайхан хань ажлыг үзэж танилцуулахгүй юу? За хэдэн хүүхдтэй, үр хүүхдүүд тийм талаар энэ бэлэг цайх өтер хэр бол гэсэн. Ам бол тавул. Тэгээд манай одоо босрлын газар мэрэгчлээ хийж байна. Багш мэрэгчлээ. Хоёр хүүхд маань сургуульд, нэг хүүхд маань гэрт байна да. Тэгээд одоо хамгийн амьдрал утга учраас шаргалч өөр хүүхд л юм чинь. Тэд нэрэг одоо хүм болгон бас хайрлаж явах хэрэгтэй. Сэтгэлийн урам сайхан дэм өгсөүгийг хайр гамгүй хэлж явах хэрэгтэй. Ам унахгүй шүү дээ. Тэ мэ? Тийм учраас одоо хэлж байгаа үг болгонд хүүхдэд урамшуулсан, дэмжсэн одоо энэ байсал хайрлсан ийм л үг хэлж явах хэрэгтэй болов гэж үсэн гэж боддог бас. Одоо цаг үеийн сэтгэл эмзэглүүлсэн түвшээс нь одоо олон асуудлууд одоо гарч ирж байна. Үнтэй холбоотлоод аймгийн иргэдэд орсон 2018 оны хүүхдийн хөгжил хамгаалалтыг дэмжих юм зорилттой жийл болох хэрэгтэй. Энэ үрэнд бол одоо энэ оны өмнө бид нэг сард зорилттой жилийн нээлттэй хийсэн. Энэ үрэнд сумдууд бас олон ажил төлөвлөж одоо хийж хэрэгжүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэд айл гэрийн ноён нуруу болсон гэрийн эзэн хүн, эцэг хүн ямар байх ёстой вэ? Тав дотор бодож өгдөгөө. Та хэр сайн эцэг, хэр сайн хань юм бэ? Айлгэр болоод өрхцгэрлээд амьдарч байгаа бол энэ өөрөө тоглоом биш шүү дээ. Зарим хүмүүс бол одоо ингээд нийлээ, салаа, сарнаал одоо хэрэлдэж муудалцал янз бүр л одоо байх шиг харагдах юм. Гэхдээ хамгийн гол нь одоо мэдээж гэр дотор 100% санал нэгдэх юм гэж байхгүй шүү дээ. А санал зөрөлдөөт юм гардыг маа гэж бодоход нэгэн дугарч яхад нэгэн дуугүй хүлээгээд авдаг л байвал одоо тэгэл аяндаа болно шүү дээ. Монголчууд хэлдэг шүү дээ. Өгсрүүл хэрүүл өөсрүүл бороо гэж тийм ээ. Тийм учраас энийг үгүй хэлж яахэр одоо нэг нь хичнээн бухимдалтай, стресстэй байлаа ч гэсэн нэг нь одоо дуугүй байвал юу удааж дээ тэгээд нэг 5 минутын дараа энийгээ суучих шүү дээ. Тийм үстэ. Тэгээд тийм учраас одоо юм төвчээртэй, хүлээцтэй байх нь л одоо ер нь ноён нуруу юм болоо та тэгээд юм тухан тэгвэл уурдаал бухимдал хэрүүл маргаан гэдэгэд байвал хин нэг нэгэ гомдоо их нэрэнч бай, нөхрөнч бай ялгаагүй зөвхөн одоо эрэгтэй хүнээс бүх юм болдог юм бас биш шүү дээ. Эхнэр нь хэрүүл гоо байвал яах. Тэ?
Энийг одоо тал талаас нь бодож үзэх хэрэгтэй. Тэгээ энэ одоо маргаан чинь бол тэнд орчинд амьдарч байгаа хүмүүстэй нөлөөлж байгаа шин. Аав ээжтэй хамт амьдардаг бол аав ээжт нь ямар сэтгэл төрөх үү? Тэ мэ? Өөр хүүхдүүд нь одоо алгатшаа сууж байгаа уу? Ямар сэтгэл төрөх үү? Ямар үлгэр дуурайлах уу? Тэм учраас бол энэ дээр их тийм хүлээцтэй, төвчээртэй байснараа бол хэзээч одоо хоч хөтлөө ялгадлаа гэж бодож болохгүй. Магадгүй одоо дуугүй байснараа ч ялан дэлсэн байж болох юм шүү дээ. Тэр үлэг тийм үст. Тэгэхээр одоо энийг л одоо зохицуулж сурах нь л одоо тийм хөл байхаа. Тэгээд хүүхдүүдтэй чөлөө цаг зав гаргах одоо боломжлох байх юм да. Гэр ажил тэгэл орж ирнэ. Телевизийн мэдээ үзэн эсвэл одоо хүүхдүүдтэй чинь телевиз одоо олон янзын сувга шүү. Одоо сувгийн мэдээ наан цаан гэж үзэн тэгээл энэ хоол унд гэж үзэж гэнал тэгсээгэл амрах мэйгийн. Тэгэхээр эн чинь бол одоо бас тийм хүүхдүүдтэй хаваар байж чадахгүй байгаа нь энэ бол ер нь түгээмэл болоо гэж бодож. Тэгэхээр ядаж одоо хагассан сан амралтын өдрөө нэг бүтэн сайхан гэртээ хүүхдүүдэд эрхлүүлдэгөл эрхлүүлээд олоолуу тоглуулаад гадуур одоо зугаа шалахдаг алхаад ингээл байвал одоо их тун сайхан даа. Хүүхдүүд чинь дандаа л аав ээжтэйгээ байхыг хүсэж байгаа шүү дээ. Тэнглэх үү гэр бүлийн хүмүүжлээс хүүхдүүдийн амьдралах уу ямар байхын шалтгаалдаг шүү дээ. Таныг багад бас хэрхэн сургадаг вэ? Эргээ тавур хүүхдүүдтэй хэрхэн сургадаг вэ? Өөрийнхөө зарим хүмүүс хилдэгтэй өөрөөр нь үлгэрлдэг гэдэг. Зарим нь хилж яа сургадаг. Манай улаан хүн байсан. Өөг өөр дээр л эрхэлж өссөн дээ. Эрэхээр наада тоглож. За айлд ороод бол би нэг айлын агнаас тийш гарч үзээгүй. Одоо тийм л хүүхэд байсан гэдэг тийм. Одоо айлд ороод ингээл тэр агны доор л та аль хэвэн зүг зогсч л байдаг. Тэгээ тийм л их багын л одоо төлөв том одоо хөгд төрсөн л гэж ярьдаг л да. Одоо ч бас арилгаар л юм боор сууртай байхыг л бас гэж ятдаг л да. Юм тухнд бүхэндээх шалтгаан юу байх вэ те? Таныг иргэд бас хүнэлдэг юм лээ. Бас хайрцангу залуу баса улс төрт орсон. Тэгээд нэрэн цэвэр явт юм байл лээгээд тэгээд улс төр бас амжилттай яваад дэвших залууч гэсэн гэж хэлдэм хэлээ. Тэгээд нууцчлал бас энэ сайхан бэлгтээ өдөр ирээдүйн төлөвлөхөөг бидэнтэй хаалцвал. За мөрөөдөд мөнгө төлөх штэ. Тэгээд мөрөөдөд бол маш байгаа. Аа. Улс төрийн хувьд одоо задлахгүй нууц гэж бас бай. Энд чи одоо тэгээд өрсөлдөгчд олно штэ. Тэ мэ? Тэгэлгүй учраас одоо мэдээж өөртөл бол зориг байгаа. А тэрэн дээр хүрнэ гэдэг нь читгэл дүүрэн байна. Тэгээ ямар цаг үед аливаа юм тууштай байх. А номанах ярьж улааны харж урууж шарыг хар шаруулчлахгүй гэж. Тэгэхээр одоо нэг зарчимч байр суурин дээр нь байх хэвээр. Хүн одоо хинч үе дараг удирлах гэж болно. Тэгтээ одоо эргээд энэ альбомчлалсан буунаг тэгэл бодож хэрэгтэй. Тэр үед эргээд жири иргэний байр суурин шилжсэн тохиолдолд би ямар байх вэ гэж. Энэ юу хэлж юм хэр дараг гэл өнөдр хүмүүсээ загнаал дарамтлал өөрөгдөл чихтэйхэн байдаг. Энэ чинь мөнхийн дараг гэж байдаг л хэрэг. Тэгэхээр одоо өдөрлөг байх үедээ ч бус цаг үедээ ч яг энгийн нэрэл одоо байх хэвээр өмнө одоо минь тустай байсан бол дараг болсон юмс тэр үнтийн минь тустай л байх хэрэгтэй шин. Бас дараг болчлоо гингүүтэй хүмүүс сайхан минь тустай байсан үнтэйгээ дурхан байгаа л ихлэл. На дараг зан сууж байна. Их зантай болж томорж гэл ингээл шүүмжлэх юм зөндөл гарна шүү дээ тий. Тэгэхээр айлхоор л одоо энгийн л байх хэрэгтэй л гэж. Би энэ л одоо чарчинтай. Ийм л одоо бодолтой байдаг тий. Та өнгөрөгч сонгуулиар Өвөрхангай аймгийн Бат Үлзий сумаар бас Монгол Ардын аймаг төлөөлөгчөөр сонгогдсон шүү дээ. Тэгээ танай тойрогтой хэр ажиллав жилүүдийн хугацаанд. Тэгээ тэр нь Бат Үлзий суманд тулгамдаад байгаа асуудал юу юм бол иргэд ер нь юу ч ярьж чана тантаа уулзахтаа ямар асуудал тулгамжтай энийг л нэг шийдүүлч хэлсэн хүүхэд гэдэг хүмүүс хөвчүүл орж ирж байгаа олон байх л да. За сонгууль үед өргөд олон санал хүсэл тавьдаг. Мэдээ сонгууль үед явахта одоо чи сүүлийн үед хойлоороо бол хөвөний мөрөгдөл үрж байхгүй шнэ. Намын мөрөгдөл үрж байгаа түүнийг тухайн намаас нэр дэвшиж байгаа бүхэл хүмүүс яриад хэлээс сурчлаа явчих. Яг энэ мөрөгдөл аймгийн одоо Монгол Ардын намын мөрөгдөл дотроос Баталцын сумтай холбоотой заалтууд ихэнх нь одоо нэг биелчсэн би болсон гэж харж байгаа. А тэгээ чи баталцсан юм бас нэг тойргоос дөрвөн удаа л одоо сонгогдсон нь бол аймгийн эрдэнэ урлын түүхэнд 92 түүхэнд одоо давтагдчихгүй юм. А дөрөв сонгогдсон хүн болс байгаа. Гэхдээ өөр өөр тойргоос. А яг нэг тойргоос дөрөв сонгогдсон нь одоо бас давтагдчихгүй. Тэгэхээр юу гэхээр тухайн тойргоо иргэдэм өмнө
хий нэржүүлнэ гэж хэлж яж амлснаа нэг хичээд өгд юм болоо та. Тийм учраас дэргэд за энэ яриад яваа юм учраас хийчдэг учраас гээд итгэл үзүүлээ дахин дахин сонгоод байдаг болоо та. Түүнээс одоо сонгуул үед сайхан одоо амлалт өгчгөөд эргээд одоо уулздаггүй холбогддаггүй алгуулчих юм болоо тэгээд дараа нь очиход ч нүур халуун санал гоохт ч нүур халуун эрэгдэж тэнд ямар дүн тавих нь бол тодорхой л доо тий. Тэж л одоо боддог. Ер нь шийдвэрлэхүүчсэн гэсэн гэргэж хэр олон байдгүй ямар асуудал жоохон тулгамдаад байгаа гэж та бас харж байна. Ботлцсон бол цэцэрлэгийн асуудал байсан. Цэцэрлэгийг бид нар одоо шинээр ашиглалтанд оруулаа. Соёлын төв асуудал байсан. Соёлын төв баригдаад явж байгаа. 18 онд одоо ашиглалтанд орчихсон 17 онд эхэлсэн. За эмнэлгийн түргэн тусламж авах төвчийн асуудал байсан. Түүнийг шийдчихсэн. За өнгийн голын гүүрний асуудал ирсэн. Түүнийг нь одоо шийдчихсэн. За сүүний үйлдвэрийн 18 онд одоо шийдэгдэн 17 онд одоо бас цаад компаниас хамаарат одоо бас болсонгөө. Тэг хамгийн том бариулууд бас орхон голын гүүрний асуудал. Орхон голын гүүрний асуудлыг Монгол улсын төсөөс шийдэх боломж юм бол өнөөдөр улс орны эдийн засаг хүндрэлтэй хямралтай юм байгаа тохиол. Тэгэхээр олон улсын төсөл хөтөлбөр одоо зээл тусламжаар л шийдэхээс өөр аргагүй гэдэг энэ дээр бас тойргийнхоо их хурлын гишүүнтэй хамтраад сан сэлцэл ярьж өөрөө төвч байгаа зүйлүүд бол одоо бас байгаа. Тэргийн шийдчүүл тэгээд ерөөхдөө гол цөм ажлууд нь бол тэгээд нугларчих үзтэй. Тэгээд аймгийн урлын дараа зөвхөн нэг өөрөө сонгогдсон тойрог гэж хараад яриад ич болохгүй л дээ. Аймгийнхаа бүх асуудлыг бодлогыг одоо томоор харж аймгийн нийт иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудал юу вэ? Түүнийг яаж одоо төрийн бодлого болгож шийдвэр болгож гаргах юм? Тэгээд одоо аймгийн иргэдийн урд бас бодлого болж гаргасан одоо бичигээрээ одоо хөтөлбөр байд юм уу? Үндсэн чиглэл байд юм уу? Тэ мэ? Тогтоол одоо байд юм уу? Журам байд юм уу? Үүнийг хэрэгжүүлж ажилладаг нь одоо аймгийн засаг дарга гүйцэтгэл юм шүү дээ. Түүний аппаратын. Тэгээд одоо сумдууд гэж явж шүү дээ. Тэгэхээр эндээс хэр одоо аймгийн урлаас 100 оновчтой бодлого шийдвэр уулсарч гарч байна. Тэр хэмжээгээр л одоо иргэдийн амьдрал дээлтэй аймаг урамт өгсөн байна л гэж ингэж бол ойлгохдог л тоо. За аймгийн хоёр даргын хувьд бол маш их ажил хэрэгтэй харагддаг л та. Ер нь ерөөсөө хүмтэй жилцэх завгүй маш их ажил хэрэгтэй хувьд. Тэгэд та ер нь ажлынхаа өдрийн одоо хэдийн иргэдтэй уулзахад зориулж байна уу? Иргэд ер нь аймгийн иргэд ер нь ямар асуудлыг ярьж орж ирдэг вэ? Хурал янз бүрийн асуудал давхцчихгүй бол эдэж зэрсэн иргэнийг бол хүлээж авч болцож. Тэр өргөн ажлын тэр одоо тойрж ирж байгаа иргэн цаг цагаан гаргаад ажлаан зохицуулаад ирж хахад би таны хүлээж авах боломжгүй байна аа. Дараа ирээ гэж хэлэх хэрэг бол байхгүй төрөл багчдад. Аль болох боломжоор зохицуулж бол уулздаг. Иргэд одоо олон энэ асуудал. Ажлын байрны асуудал байна. Туслам дэмжлэгийн асуудал байна. Зээл тусламжийн асуудал байна. Маш олон талаар бол ханддаг. Тэр бүгдд бол доос бол боломжоор нь л одоо шийдэл гарцлын хэлж өгөх ядаж та тийм ээ. Одоо шийддэг юм аа гэхэд. Лолын энэ зал ханддаг та. Ямар ч байсан сэтгэлд дөрөлдөг халахч утчих шүү дээ уулцсаар гээд. Тэгэлгүй. Сүүлийн жилүүдэд бас 10 хэр мэн өнгө төрхөө олоод хөгжиж байгаа шүү дээ. 10 хэрч гэлтгүү өөр ханга амиг мэн өөрөө бас нилээд хөгжиж байгаа. За бүтээн байгуулалтын хувьд ч гэсэн дээ олон ажлууд хийгдэж байгаа гэж харагдаж байгаа. 2018 онд орон нутгийн олон бүтээн байгуулалтын ажлууд хийгдэнэ гэж сонссон. Энэ талаар бас та тодруулж өгвөл. 2018 оны ерөнхийд өөрөө аймгийн хэмжээнд бас томоохон бүтээн байгуулалт өрнөсөн юм жил бол. Нийтдээ нэг 30 гаруй төсөл арга хэмжээ хэрэгжих юм байна. Тий. Улсын хурлын 3 гишүүн Очин зөрг гүшүүн, Тогтсүрэн гүшүүн, Содоотр гүшүүд маач гэсэн ус энэ дээр нэлээ анхаарч хөөцөлдөж улсын төсөвтөр бол одоо олон асуудлууд тусгасан. Тийм учраас ус их хурлын 3 гүшүүндээ бас аймгийнхаа нийт хэрэгтэй өмнөөс бас энэ сар шинэ өдөр талах гэж байгаагаа илэрхийлээ. Тэгээд одоо энэ шинэ амдаа бас улам илүү их амжилттай байж нутаг орныхоо хөгжлийн төлөө, нутаг орныхоо ард иргэдийн төлөө соёон бодлоон чилээж улам сайн хчээ шамтарч ажиллана шүү гэдэгтэй би бас энэ дэлгэцээр дамжиж бас хэлээ. Тэгээд иргэд маач гэсэн бас их хурлын 3 гүшүүдэд маань сэтгэл ханамжийн хувьд бас гайгүй байдг лөө гэж хэлсэн гэж бас бодож байгаа. Жишээ нь одоо 12 дэхэд бид нэр энэ бүгдөөж ламгуулд дэмжих зорилт жилийн өрөөнд хүүхдээ ордон барих гэж байгаа. Тэний одоо өргөн гэж жишээ нэг хөл хөдлөн сачин зэрэг сайд маань одоо шийдэж өгч байгаа.
Өнөөдөр 12 хүүхдүүдийг бид нүүдээ хичээлэн сэгс туулын хичээл боломж олцсон юм байна. Гадуур тэнд PC толгонд олж гэж байгаа бош. Яг их юм дээр одоо төчлөө цагаа өнгөрөх орчин байна. Тэм ч тэнд кино театртай, дуулын цагс хичээлэх заал тахимтай иж өрнгийн хүүхд залуучууд ордон барьяа гэж. Энэ ордон бол ядаж ядан зорилттой жилийн хүрээнд үлдчихэж байгаа нэг том бүтээн байгуулалт. Аймгийн өнгө төрөх юм а гэж ингэж бол бас харж ойлгох хэрэгтэй. Дээр нь бид нэг 4-5 спорт зал барьяа гэж төлөвлөж байгаа 12. За энэ бол бас л нөхөг залуучдын чөлөө цагаан спорт заалд өнгөрөх одоо боломж олцсон юм өгчөж. Алийн болон гудамжиндаа сахс тоглох. Тийм үст. Ядуу дулаахан тоос шороогүй ийм орчинд бол одоо өнгөрөөж юм аа. Үнэхээр 12 дахь 5 сургуулийн спорт заал бол хаанаа ч хүрэхгүй байгаа л да. Дээр нь одоо дахиад нэг цэцэрлэг барья гэж хэлсэн мэт төлөвлөж байгаа 12-д. За одоо хөдөө сумдууд бол Баянгол дэмлэг, Богдод сургууль цэцэрлэг. За 20-нд одоо бас цэцэрлэг гэхмэчлээ одоо сургууль цэцэр засвар ингээд одоо 30 гаруй одоо том өрөнгө оролт бол хийгдэнэ. Та өөр сумын цэцэг дараагаар олон жил ажилласан хүний хувьд бас хурал зөвлөн дээр ажиллаж байхад ер нь сумын цэцэг дарга нь иргэдийн хурлын дарга нарын асуудлыг ер нь шийдэж хүчилсэн гэсэн шинжтэй харагдаад байтгал та. Тийм бах. Одоо тэр ажлыг хийж үзсэн чинь зовлон ямар байдг гэдгийг мэдэрч байгаа юм чинь тий. Тэр нэг нь тэгээ зөвхүүлээд ийм гаргалаа гаргачвал одоо зүгээр юм гал аль болохоор боломжтой хөлбөрийг шийдэж гасгараа гаргаж ийв гэж ингэж боддгол тоо. Машин тэргийн хувьч гэсэндэ зарим сумдын цэг дарга нар урлын дарга нар бас хэцүү байх ч санагддаг юм л та тийм ээ. Өнгөрсөн жил бид нар бас 10 гаруй сумын иргэдийн урал цэг даргын намын газрын машинуудыг бол бас цэлбэг засваруулчихээ минь бол хийж хөт аймагс сэтэн дөрөв шийдвэрлэж өгсөн. А дээр нь одоо 3-4 сумд бол шинэ унааны асуудал шийдсэн ш. Хурлын дарга одоо цэцэг дарга нарт. Тэгээ энэ өвөл хөндрөхтэй зэрэг ч одоо би төрүүлсэн ш. Одоо гоцултай сумдад бол эмнэлгийн машин дэрэг эвдэрлэхэд цэцэг даргын машин л өвчдөг. Хурлын даргын машин л өвчдөг. Тэгэхээр эдгээр нь одоо соль шинжилж хэрэгжсэн гэж бодож байгаа. Энэ 18 онд ч гэсэн бид нар хэдэн сумдад бас унаа тэргийн асуудлыг шийдэж өгнө гэсэн бодол төлөвтэй цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа үндэслэлээ түрүүгээ дэмжиж ажиллаж байгаа. Жишээ нь одоо бид 17 онд бид нар гимтэргээс үрдэнцэх салбар зөвлөлийн даргын үед бас энэ нүрээнд аймаг удирдлагуудаа ярьж өөрө цагдаагийн газартаа хамтраад бүх сумдын цагдаа нарыг бэлэн бус тургуулын машин цогтуур дэмж дараагаар багж бид нар хангасан л. Энэ бол тэнд ажиллаж байгаа хүмүүсийн ажиллах нийгмийн баталгаа орчин нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа бол одоо нэг хэлбэр юм аа. Цааш тань жинчгэлдээр хамтарч 18 тул цагдаа нарыг унаа машинд нь дэмжлэг үзүүлж чиглэлээр ажиллана. За хүмүүс цагдаа нарыг зарим буруу ойлгохдох гэлэхтэй эн чинь эцсийн дүндээ бид бүгдийг иргэдэг амар тайван эрүүл аюулгүй орчинд амьдруулахын төлөө зүтгэж байгаа нэг л зайлур төрөй албаахч шүү дээ. Тийм учраас энийг бас нийгмийн баталгаа хангаж өгчөөж тэгээд тэр маань тэр хэмжээгээр сайн ажиллаж эргээд нөгөө талд иргэд маань хэм тэргэж хөрчлөгөө эрүүл аюулгүй орчинд амьдрах боломж нь бүрдэж байгаа л эргэлтэй. Энэ жил бас жоохон үйлчлэлт хүндэрч байх шиг байна. Монгол орнд бас цасан бүрхүүл тогтсон. А үйлчлэлт хүндэрч байгаа гэд мэдээлэлүүд яваад байна. Та яг хөдөө сум хэр ажиллав? Тэгээд ер нь үйлчлэлт хүндэрч байгаа газрууд байна уу? Өрхөн аймаг хэмжээнд. Аймгийн 50% нь төржигэрэн засан цуттай. 50% нь зас арай багтай. Хэсгэрийн бэлчээр нийт нутгийн бэлчээрийн цуттай л болчиход. Энэ дээр одоо юу хэлэх гэж нэхэр малч төрөд маань малаа эдийн засгийн зөв эрхлэлтэнд оруулмаар байна. Тооноос чанарч шилжмээр байна. Бэлчээрийн даалсан тохируулмаар байна л гэж. Өнөөдөр яг 1000 малтай 2000 малтай амьдрах бол сайн л да. Эрэхтэй. Гэхдээ нөгөө талдаа одоо бас тэр малын чинь бэлчээр даалс суралцах болж байна. Бат үлцэн сум, хужирт сум, зүүн буйлааны хойд хэсэг, уянгын хойд хэсэг, хар өрөм Бүрд Баян өндөр зүйл үлцэг сумдууд бол засан цутаа засах гатурсан. Эдгээр сумдын малчид бол отор нүүдэл хийж байна. Одоо эдгээр сумдын малчид буцаад эргээд ирэхэд өмнө нөгөө засвахтай байсан Санд Баянгол 30 ус сумдууд отор хөлд нэрвдэд өөсөх болчихж байна. Инхээр хаврдан бол одоо бас нэлээ хаварч түндэрж мэтгэр зүтгүү байхаар бол одоо бас юм төлөв бол байгаа. Энэ цаашлтгаан бол одоо бас бидний малын тоотлогоо өсөлт бол үнэхээр бэлчээрт бол асар их талхалт төрөж гэн бэлчээрийн даацлах хэдхэн хэтэрж гэн. Тэгэхээр энийг бол зөвхөн төрсгийн бодлого зөксүүлж чадахгүй л дээ. Малчид иргэдэд өөрсдийнх нь оролцоо
минжмэт чухал. Тэгэхээр бол энэ дээр бас 18 онд нэлээд сайн хэлж ярьж гин гэж бодсон. Хөдөө сумдаар бол явж байгаа явж байгаа. Одоо нэг ховын чанартай асуулт энэ асуух гэсэн юм аа. Ер нь хүн болгон л бахархах зүйлтэй байдаг. Таны бахархал юу вэ? Мэдээж олон л юм байна. Тэгээд төрс нутгаараа бахархна. Би одоо ямар их юм сайхан нутгийн орон төрөөвэй гэж. Би заримдаа боддог шүү дээ. Баталцсан сумынхны нэг говь тавьчих нэг. Говийн сумдаа тавьчих нь 2-3 хоног хэсэгч. Баталцсан сумч уухсан дэрэгдэн, төлөх модон дэрэгдэн. Жаргаж шүү дээ. Говийнх нь ч одоо хэдэн километр санс уухсан авч байна. Төлөө төл шовор байна гэдгээс ахуулаад. Тэр хүн болгонд л өөрөөр юм бахархах. Миний хувьд бол одоо төрсөн утгаараа сайхан бахархтаа та байгалийн байлаа сайхан өгөөж байна. Тэр ажилч үйлчлээ дагаад одоо тэр ирж байгаа гадаадсан жүлчтийн мөнгө баталцээд л одоо мөнгө олж орч шүү. Баталцсан иргэдийн амьдралыг л дэмжиж шүү. Гэхдээ баталцсан тэр байгалийн сайхан байлаа 2 жил дараалал өгөөж өгөхөд 1 жилийн өгөөж өрн бид нар хүүхдэн цэцэрлэг барьлаа шүү. 70 хүүхд. Гэхдээ 1 жилийн өгөөж өрн соёлын төв барьж шүү. Тэгэхээр одоо энэ сайхан нутгийн орноор барахгүй яах вэ те? Төр үзсэн аав ээжээрээ барахгүй яах вэ? Тэ. Ийм л зүйл байна. Тэгвэл та юунд тогшдөг вэ? Хүнээ нэг самсаа ширхрээл тэрхүү тохиолддог та амьдрал өөрөө баялаг шүү дээ. Ямар нэгэн баяр туйл явдал тийм ээ. Тийм үед бол одоо бас нэг өгшнөө. Өөр хүмүүсээр л их барахж өгш шүү дээ. Өөр хүмүүсийн амжилттай байгаа гаргаж байгаа өргөн тэр одоо санаандгүй өрнөө зүггүй тэл тэ. Тэр одоо байр байтал чинь бол эцэгчүүдээ бүгдийг огшоочих шүү дээ. Хүүхдээр амрах хөөрдөх сэтгэл төрүүлдэг шүү дээ. Тийм ээ. Тэнглэгөө. Амьдралын үн чинь утга учир гэж юу юм бэ? Эсвэл өөр хөхт. Гэр бүл одоо одоо тунсрах юм гэж байхгүй л дээ. За тэгээ мэндийн хатаг нэвтрүүлэгт маань оролцож нийн үгүй ярилцсан. Танд маш их баярлалаа. Та тэгээд энэ сар шинийн бэлэгт сайхан өдөр нийт өвөр хангаачуудаа сар шинийн мэнчилгээ төвшүүлэх үү. За тэгэхээр Монгол хүмүүс маань одоо хотод олноороо сар шинийн тэмдэглэлээ сайхан одоо баярлцгааж байна. Тэгэхээр сар шинийн тэмдэглэж байгаад бид нар эдэж ухтаан биш. Хамгийн гол нь бид нар одоо нэвтрүүлгийнхэн хэлсэн уламжлалт түүхэн ёс заншлийнхаа дагуу ахмадтай хамтдал үзүүлж дүүнрээ бас асарж дэмжиж тусалж бивэндээ сэтгэлийн сайхан урмын өрөөлийн юм сайхан үгийг бас хэлж ингээд одоо бас сайхан тэмдэглэхийг хүсэе. Тэгээд 18 онд өр хангачуд маань цаг усын гай барц зуулангу өвчин зуулангу тийм ээ засуудгу зүүн зүншлэх сайтай хүн болгоны одоо бодож байгаа санаж байгаа ажил бүхэн сэтгэлчлэн бүтсэн за аймаг орон нутгийн хөгжил маань өөдөө сайхан бүтвчтэй байх тийм ийм юм байх тоо л гэж бас ерөөё тэгээ бүх хэрэгтээ бас одоо эрүүлэн их сайн сайхны дахин хүсэе аа. За тань баярлалаа. Өвөрхангай аймгийн хас телевизийн сар шинийн баяраг төгсгөрөгдөг мэндийн хадаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Өөдлөн төвчгийн өрөөлтөй өврийн сайхан хангаа нутгийн ард түмэн элгээрэн их амглан төрлөөрөн төвшин амглан сар шиндээ сайхан шинлээрээ.